Энэ жил одоо зүүн амигт маань бас зүд төрхний байдал их нөлөөлсөн. Энтэй холбоотойгоор одоо мал одоо жоохон муудсантай холбоотойгоор зүүн амигийн саналт бас оройтсон ийм асуудал гарч байгаа. Аа тэгээд бас нөгөө нэг зүүн амигт бас малын хорогдлох гэсэнтэй холбоотойгоор ямааны тодлогоо жоохон багассан байна. Аа бидний одоо урчилж харж прогноз хийж байгаагаар бол зүүн амигийн одоо ямааны тоо бол нэг 20 орчимгаар багассан байна. За баруун амигт бол хорогдлоор цэнгүү гайгүй байна гэсэн юм прогнозтой явж байна. А зүүн аймгийн ноолор бол одоо ерөнхийдөө дуусах шатанд орчихсон. А тэгэхээр зүүн аймгийн одоо ноолор саналт бол 3 сарын 15-наас эхэлдэг байсан бол энэ жил 1 сараар одоо хойшилж 4 сарын 15-наас эхэлдэг болсонтой холбоотойгоор үйлдвэрүүд одоо авсан ноолороо боловсруулж амжаагүй байна гэж ойлгож болно. А одоо бол хэд баруун аймгийн ноолор бол гарсан байна. Одоо ховд, овс, тэ, завхан, аранга, үүранга, баян онгор гэд баруун аймгуудын ноолор чигт гарцсан гэдэг бид одоо худалдаа авалт маань хийгдэ явж байна. Аа. Компаниудын хувьд яг одоо түүхий бүтээгдэхүүнээ боловсруулах үйлдвэрүүдээс авч байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд бас ноолурын үн одоо яг ямар байх төлөвтэй байна. За өмнө бас одоо зарим эдийн засгчтай ярилцаж байхад бол ноолурын үн одоо өмнөх жилээс бол харьцангуй өндөр байх болов уу гэсэн юм тамгалт байна гэсэн. Яг үйлдвэрлэгчдийн хувьд энэ дээр яг ямар одоо төсөөлөлт байна. За манай улс чинь ерөнхийдөө дэлхийн ноолурын 50% гаргаж байгаа. А гэхдээ л нөгөө дэлхийн ноолурын 50% гаргаж байгаа улсынх нь одоо ямаанууд нь бас ингээд тодорхой хэмжээнд хорогдлоор ороод одоо ноолурын нийлүүлэлтийн байдал одоо бас хойшлоод ирэхээр нөгөө нэг үйлдвэрүүд маань одоо түүхийдгүү болоод эхэлж байна. Нөдлөнгийнхэн түүхийд нь дуусаад эхлэхээр одоо байгаа үнээр нь ч юм ингээд худалдаа авалт хийгч нэс. За нэгдүгээрт нь нөлөөлж байгаа. Хоёрдугаарт нь гэх юм бол одоо дэлхийн зах зээл дээр одоо дагаад бас үнийн жоохон өсөлт явж байна л да. Энтэй холбоотойгоор бол одоо түүхийд нь бол өнгөрсөн жилээс төргөөрө бодох юм бол 5-10 мянга. А бас энэс гадна нөгөө нэг төгрөг долларын ханшиж байгаа өнгөрсөн жилийн бодвол төгрөг арай чангарсан байна. А тэгээ бид нөгөө дэлхийн зах зээл рүү бүтээгдэхүүнээ борлуулдаг учраас доллараар бодох юм бол нэг бараг 10 доллар орчмоор өртөг маань өссөн ийм байдалтай харагдаж байна. Зах зээлийн бас нэг гол мэдээлэл юу вэ? Засгийн газрын тогтоол гарсан байж байгаа. Тэгэхээр ноолурыг одоо экспортлдог шатыг нэг шат нэмэгдүүлээд дотооддоо одоо нэмэн өртөг харьцангуй одоо шингээ нэг шатыг одоо дотооддоо үлдээе гэсэн юм засгийн газрын шийдвэр аа. Тэгэхээр энэ дээр үйлдвэрлэгч нар маань яг ямар одоо бэлтгэл ажил хийгдэж байна. Ерөн зүгээр Кашмир одоо ноолурын үйлдвэрүүдийн хувьд за ялангуяа одоо энэ чиглэлд үйл ажиллагаа явж байгаа компаниуд явд энэ бас хэрэг хэмжээний хөрөнгө оруулалт шинээр шаардлагатай. Яг одоо энэ бол бас Монгол улсын ноолурын салбарыг дараагийн түвшинд гаргах хүч дөрвтөө зөв одоо бодлогын шийдвэр байсан гэж дотоодын компаниуд маань бол бүгд харж байгаа дүнхтэйгээр. А 2022 онд улсын хөрөлтэй тогтоол гараад энэс хойш одоо энэ улсын газар дээр үргэлжлээ тогтоол нь гараад хэрэгжиж явж байгаа. За энэ тогтоолтой холбоотойгоор Монголын ноолурын зах зээлийг сонирхсон гадаадын хөрөнгө оруулагчид бас маш ихээр орж ирж байгаа. За ерөнхийдөө тий том төлөвлөгчд байна. Хятад байна, Англи байна, Итали байна. За энэ улсууд бол тодорхой хэмжээнд Монголд энэ ноолурын зах зээлээс одоо хятадаар дамжуулахгүйгээр шууд Монголоос авах юм байна гэдээ Монголд одоо энэ самлах гэдэг буюу одоо хоёрдугаар шатны гэсэн үг. Боловсруулах үйлдвэрүүдийг маш олон тоогоор одоо хөрөнгө оруулалт хийгсэн тийм ээ газраа авсан барилгаа барьдсан төрөө төхөөрөмж оруулж ирсэн ийм байдалтайгаар одоо 7 сарын нэгнээс хойш үйл ажиллагаа явуулахад бэлэн байдалтай байж байна. За мөн одоо анхан шатндаа үйлдвэрлэл явуулдаг одоо сорогчмаар юм уу тийм ээ бусад үйлдвэрүүч гэсэн дотоодынхоо өөрсдийнхөө нөөц бололцоогоор одоо хөрөнгө оруулалтаа хангалттай өөрсдийн хамжинд хийчихсэн ингээд. Өөрөлдөх юм бол зах зээл дээр өрсөлдөө нэмэгдэж байна. Тийм дотоодын зах зээл дээр бол одоо Монголын компаниуд болон одоо дэлхийн компаниуд Монголд үйлдвэрээ цуг нэгээд Монголд одоо түүхийд бүгдээрээ аваад тэгээд тэрийгэ боловсруулад гадагшаа гарах тий дэлхийн зах зээл рүү гарах энийг одоо Монголд одоо хийхдэг гээд бүгдээрээ бэлэн байдлаа хангачихсан байж гэнэ гэж харж байна. Дотоодын үйлдвэрүүдийн хувьд за яг Монголын одоо зах зээл дээр явуулж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа одоо үйлдвэрүүдийн хувьд яг аль чиглэл дээр илүү төлөхөө одоо өрсөлдөөн явагдаж байна. Чанар бол мэдээж чухал те. За стандартыг баримтлах, за олон улсын стандартад нийцүүлэх гэд чанар бол чухал. Иннээс гадна өөр ямар одоо өрсөлдөөн илүү явагдаж байна. За манай дотоодын зах зээл бол харьцангуй одоо бага зах зээл байгаад байдаг. А манай монголчин 3.5 сая хүнтэй. А ноолор маань болохоор одоо өндөр зэрэглэлийн буюу тийм ээ өндөр үнэтэй бүтээгдэхүүн байгаад одоо хамгийн багадаа 300 сая төгрөгөөс дээш үнэтэй ч үгүй юм уу тийм ийм бүтээгдэхүүн байгаад тэгээд
энэ зах зээл дээр тоглож байгаа компаниудын тоо бол бас харьцангуй олон байгаа. Энэ бол яг шударга өсөлтөө явуулж байна гэж харж байгаа. Аа яг одоо бэлэн бүтээгдэхүүний зах зээл дээр бол нэг 200 орчим жижиг цехээс хагуулад том компани хүртэл 200 орчим одоо аж ахуй нэгж одоо бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлээд байж байна. За хамгийн чухал өсөлтөө бол таны хэлж байгаа чанар. Бид нар энэ бүтээгдэхүүнийг яаж одоо жишээлбэл дотоодын байна уу, гадаадын байна уу зах зээл дээр өндөр үнээр борлуулах вэ гэдгийг хамгийн их одоо хичээж ажиллах ёстой гэсэн үг. Түүхийдийнх нь үнэн өөрөө одоо 1 кг утасных нь 500 мянга штэ энэ чинь. А тэгэхэд энэ бүтээгдэхүүнийг бид нар яаж одоо нэмэр өртөг хийж одоо гарах вэ гэхээр лакшери зах зээл өрсөлдөлт нь угаасаа хямдхан бүтээгдэхүүний зах зээлд энэ бүтээгдэхүүн маань өрсөлдөх боломжгүй. Тэгээ аль болох дэлхийн зах зээлээс Монголдо ахиу доллар оруулж ирэх ийм л зорилготой байна гэсэн. Аль зах зээл илүү боломжтой гэж харж байна? За жишээ нь Монголын зарим үйлдвэрлэгч нар бол за Америкийн хэд улсын зах зээлд гарсан байна. За Европт те Итали бас одоо үйлдвэрүүдэд нээсэн байна. За Францд бас тодорхой одоо ганц хоёр үйлдвэр байх шиг байна. Тэгэхээр та бүхэн өөр яг ямар зах зээл илүү боломжтой гэж харж байна? Ер нь бол нолон бүтээгдэхүүн маань гадаадын зах зээлд гарч гараа Монгол зарж байгаа үнээс ер нь бол багы 2 дахин юм уу? 3 дахин ингээд нугалаад ороод ирдэг л дээ. Монголд бол одоо ингээд одоо маш олон үйлдвэрүүд байна. Дотоодын зах зээл дээр өрсөлдөж байгаа гэдэг ингээд явж идэг. А энэ одоо үн маань гадаадын зах зээлд очихороо тэр чинь одоо түрээстэй гадаад хүнийг одоо ажилуулна гэдэг юм ингээд тэр орны одоо татвар хууль тогтоомжийг бариа явуухаар зардал маань тодорхой хэмжээнд өсдөг. Тэгэхээр 2 дахин одоо орчим нугалаад явдаг ийм одоо зах зээл байгаа. А тэгэхээр энэ ч бас гадаад зах зээл дээр очихороо ч бас лакшери зах зээл болчихно гэсэн үг байхгүй байхгүй юу? Тэгээд а ер нь бол ямар зах зээлийг одоо бид нар жижиг гэж харж болохгүй. Манай Монгол улсын одоо 3,500,000 хүн амтай зах зээл ч гэсэн хөрхөн байна, боломжийн байна. Одоо жижиг гэж харахааргүй байна. Тэгээд тэгэхээр бид нар одоо өндөр худалдаа авах чадвартай байд юм уу? Одоо энэ гадаадын одоо ялангуяа хүүтэн зах зээл рүү л бид нар тэмүүлээд аль нэг зах зээлийг одоо муу гэж харахгүйгээр л тийшээ хэр сайн одоо менежмент маркетингаа хийж чадна гарч чадхал юм аа гэж ойлгосон. Аа галийн одоо бичүү хөрөмтч гэдэг юм уу те гадаад зах зээл дээр шинээр гарахад тулгардаг нөгөө саад бэрхшээлүүд за саад бэрхшээлхээс илүүтэйгээр одоо тавигддаг шаардлагууд гэж байдаг. Тэр нь дотоодын үйлдвэрлэгч нар маань хэр сайн нийцч чадчих вэ? Ер нь бол гадаад нолрон бүтээгдэхүүн бол лакшери бүтээгдэхүүн учраас бид нар гадаадын зах зээлд гарахад тэр бүтээгдэхүүний маань чанар стандарт бол хангалттай одоо тэнцсэн байдаг гэсэн үг. Энэ утгаараа одоо нолрыг гадагшаа экспортлоход манай Монгол улсын маань хууль тогтоомжинд бол ямар нэг одоо хүндрэл бол гайгүй байна. Бид нар одоо нөгөө нэг тий гал дээр очиод татвар дээр очиод ингээд анхан дөрөх. Тим хүндрэл бол харьцангуй гайгүй байна гэж болохгүй.